Бүр нэрээ дандаа 7 сард ингэж ханиад хүрэх юм. Ханиад гэжтэй хоолой өвдөд миний хоолой эдэлсэн байна гэж юм. Тэгээ сая ээжтэй өрхийн эмнэлэг орж эм бичүүлж авсан. Тэгээ миний бүр чих рүү ингэж хатгуулж өвдөөд тэгээ чих рүү бас дусаалаа дусаана гэнэ. Аймар өчигдөр яалчгүй сонин байгаад байсан юм а. Би ирүүнэл халуураад өчигдөр шөнө халуураа онцож байгаа байхгүй. Тэгэл өнөөдөр ингээ угаасаа Солонгосоос ирэхийн өмнө ч гэсэн нэг тийм хоолой ирвэнээд нэг тийм байгаад байсан юм а. Уржигдар манай миний доодлын яг миний доодлын дүүгийн юу хоолой нь өвдөө бас яасан байхгүй. Тэгсэн өнөөдөр миний өвдөжлөө. Нэмийг авч өнөөдөр гун манай найзын төрсөн өдөр байхгүй юу? Би тэгэхдээ аймар ингээ өвдсөн байгаа болохоор яахаа мэдэхгүй. Гэтэл ямар ч одоо аптек орж энэ жороор өгсөн юмнуудыг аваадах юм. Аваа гараад ирлээ, одоо гэр лүүгээ яваад. Энэ жижигхэн нь чихэндээ тусаад ингэнэ. Энэ нь болохоор миний уух нөгөө нэг эм гэнэ. Тэгээ өдрийн энийг нь өдрийн 3-аар, энийг нь өдөрт 2-оор гэнэ. Чи хүний тал дээр. Тал дээр биш. Үгүй чи ийшээ сая үшгэлээ чи та. Бид гурав өргөө орох гэж байна. Одоо хамгийн гоё хоол авч ирсэн. Өдөржингөө унтаж өвдөж байж байгаад одоо л гарч ирж байна. Яа. Хоёр адилхан насны хоёр хүүхэд чинь байн ингэж явах. Сая өргөө орсон чинь ихэнх юмнууд нь хаалттай байгаа. Тэгээд Монгол одоо чараас нэгээс ямар тааш нэг 10 бичлэг хийгээгүй. Харин мэдэхгүй байна харин. 3 сар гэхэд 10 бичлэг ханга болох. Одоо мэдэхгүй. Тэгээд парк орж ирээд алхаа явж ин бид хоёр Баяр Эрдэм буцаад орлоо гэ орцоо. Дараа Солонгос Золбоо ТV-д тавч. Үгүй. Тэг алхаж байна. Төрсөн өдөр нь болсон найзынхаараа орчхоод одоо харих гаа явж байна. Эртхэн харьж унтахгүй бол энэ нөгөө өвдөөд байгаа маань стил өвдсөөр тэгээ хоолой молоо давхар өвдөөд юу яснаас гадна чих өвдөө дээрээс нь ингээд толгой ингээд хатгуулж өвдөө ингээ сууж байгаа огцом босч мосоор аймар хатгуулж матгуулаад би ер нь их өгсөрч. Би ер нь юу сөблөл хэвтэхээр болжээ. Одоо тэг манай дүү намайг гэрт ир гэсэндээ эрт харьж байна. Баяраа намайг урдаас тосох байхаа. Love, love. Одоо нэг малчийн би явах гэж байна. Би бас өглөө дахиад өрх орсон за. Өрх ороод дахиад даралт эдрээ үзүүлээд би бүр нэрээ үнэхээр хөшөрчээ. Тэгээд дахиад өөр юм уухаар болсон. Тэгээ одоо явлаа. Явлаа. Одоо ороод ирсэн. Дөгт уулзахад даргуун дээр ирж бууцаа. Одоо уулзах гэж байна. Дөг намайг олно. Би дөг гэж дөг намайг олно. Аймар тэнчэртэй байна. Эзнийхээ дараа сайн уу? Ингээ явжсан. Та хэдэн оновчтой? 5. Аа, тэр чиний тэр өмнөх влогийн сүүлийн 10 минут зүгээр миний гарын харын ямар ярьсан бэ? За баяраа хичээгээр энэ влогт оруулчихсан шүү. Чи юу шүү? Хөөе, та нар өөрсдөө битгий оруулаарай гэж хэлээгүй шүү дээ. Тэр чинь дараа нь үзэхэд орсон шүү дээ. Чи дараа нь чи эхлээд чи орж ормоор байна уу гэж асуусан юм шүү дээ. Хөөе, чи гэхдээ тэр юу дотор кофе шопд байхад ч гэсэн наа чи влогдоо орчих байхаа гэж өөрөө оруулчих үед л гэсэн шүү дээ. Тэгэл оруулсан шүү дээ. Оруулчих үед тэгэхээр чи оруулсан. Влогны панчаан болгоод төгсгöd нь өстөм муухай гусдаг шүү чи. Үнэн шилэг хөөрхөн бариг хэлээд өгөөрэй. Бэл чи. За, баярлалаа. Бэлдээд. Одоо бид гурав юу хийхээ ярьж байна. Компьютер төгснийхөө ч манайч ч хиймэл гэж Чи амар нэвшээцэн сая. Хэлсэн байсан. Хэлсэн. Нэг сонин би уг нь ингэж камер мүлбэсэн л гараад. Мөнгөний нэг утсан дээр л юм мүлбэсэн болчиход байгаа. Манайс юм мүлбэсэн биш шүү тэгвэл. Тий. Би уг нь Зүгээр л багч түрүүний нэг усанд орохоос үгүй усанд ч ороогүй л тий. Усаа уугаа. Усаа угаагаас өмнөх дээр орж байгаа юм. My name is Pink and I'm really good to meet you. Амар дарамттай. Гал гал. Энэ бараг хоёр хуваад болсон. Арай л том ширээ. Яа. Гал гал. Энэ чинь бүр тоогүй юм биш. Яаж ялгах гээд байгаа юм та нар? Одоо бараг 6 өнгөрөөгөө 7 болох чинь. Би одоо хотоос гараад өнөөдөр маа баг дүүгийн төрсөн өдөр тэгээ хотоос гарах гэж байна. Би бүр арай л нэг мөр нүрээ будъя гэж бодоо. Би бүр нүүрэндээ тос түрхээгүй. Тэгээд харьцаад ээж бид хоёр үсч байгаа бас миний үсэнд одоо хийм хийлгэх байх миний шулуун байх сүүлийн өдөр. Одоо харьлаа гэртээ орлоо. Сайхан тэсээ. Одоо би ээжийн ажил руу явж байна. Ээжийн ажил дээр аав баяраа ээж гурав байна гэд. Тэгээ ээжийн ажлаар орчоод шууд үсч орох байхаа. Тэгээд харин надаа 2 хоног. Тэгээ 3 дахь би гэрээс гарсан шүү дээ. 3 дахь өдөр. Тэгээд 3 дахьтаа хоноод 4 дахьтаа хоноод өнөөдөр энэ бараг 3 хоног гэртээ ирээгүй. Гэр лугаа харийг гэснээс гэрээ санаж нөө. Тэгээд ямар ч сан энэ үсээ одоо бүр байгаа. Тэгээ би бас энэ шулуун зүгээр ч юм уу гэж жоохон өөрөө өөртөө ярьсан. Тэгээ яг би угаасаа аль түрүү жилээс хойш ингээ буржгар хиймээр ингээ яриадсан болохоор хийлэг дээрээ хийлэг чи дөө гэж бас бодсон нэг бодлоо. Би тэгэхдээ яг ийм иймэрхүү юм дээр шийдвэр гаргахдаа жоохон аймар удаан тэгээд жоохон бодоод идэм аа. Тэгээ яах вэ яах вэ яах вэ гэж эргэн тойрны хүмүүсээс айгүй их асуунаа яаж яхад. Тэгээд чамаас тэгээ андаа Үсээ буржгар болгондоо ээж би угаасаа л ээжид анхнаасаа буржгар болгоно гэж хэлсэн болохоор ээж шууд хүчний маань цагийг авсан байсан. Тэгээд окей гэл. Ээж ажиллаа орлоо баяртай. Ээж. Ямар дууя. Дууя, дууя. Юу баха. За. За, би урагшаа унавал за хайр. Яа. Би тэд оргил орлоо. Бэлэж. Миний үс хиймэл үс маань таалагдахгүй аав ээж хоёрт гомдолж өглөө байсан. Тэр намайг ингэж шоосон. За, намайг гаргачихсан, ээж намайг гаргачихсан. Гэхдээ ингээ удаан хараадсан чинь жоохон тасаал. Одоо оргил явж хүмүүсээ зөвлөх гэж байна. Таарсан байна. Гал гараг галын машин ирж унтраасан байна. Энэ миний влогонд оруулах чи өөрөө тийчгүй. Тийм байна. Өө, нөгөө нөгөө юугаа мартсан. Тийм л юугаа мартсан гэх. Тийм ээ. Тэгсэн байна. Охо. Score technology гэдэг шиг шүү дээ. Score ээ. Салж. Сумьягийн төрсөн өдрийн тоо, үгүй торт энэ пицца хийж байна. Маа дүүгийн найзууд өгсөн бай бэлэг. Хөөр хийвэ. Оо, за. А, миний гүмхийг аваад өгөөч улбалын. Дада. Сая би тэд уг нь тоглох юм болов гэж аймар хүлээгээд байсан боловч тоглож чадсангүй. Угаасаа энэ хүүхдүүд бол тоглуулахаар хүүхдүүд үнэхээр биш байна. Яг ингээд бүр эзэгнэцэн ингээд талбайг тэгээд за болио болио гэдэг би алхах гээд явж байна. Жоохон алхачаад эртэн шиг оръё доо. Тэгэл там байна да. Миний ам чангаж байна. Яа. Тэгээ яжаад энэ нөгөө нэг элсний талбайгийнх нь хоёр сетийг нь аваа ийцэн бах юм. Хэрвээ тэр нь байсан бол тэр дээр ядаж тоглохгүй юу. Тэгээ бүр ингээд хоёр яг зүгээр энгийн цементэн талбай нь байгуулахаар тэрэн дээр бүр яг алалцаад яг хуваагдсан. Тэгээ бүр аймар. Одоо нэг хүүхдэж бүр ингээ би уг нь ингээл амхандаа ингээл тоглолцох гоол ингээл юм асуунгуут бүр аймар ингээл дээгүүр хараад тэгэл за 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 гэж бодоод тэглээ. Би зүгээр алхая даа. Ямар гоё нар жаргаж байгаа юм бэ? Гоё наа. Би яг энэ үсийг ойлгохгүй байна. Яах юм? Аа.